X2 Production үзүүлж байна. Ийм нэгэн явдал 11-р сарын 3-наас соёлын төвөргөнд өдөр бүр 19 цагаас. За, хоёулаа явъя та. Хош, юу мом бэ? Юу мом? Чиний надад ухаан санаач хаа явна? Би мом арсан юм уу? Хүн зүв зүгээр байж хатыг момдож ирээл. Ийм нэгэн явдал X2 Production. Аяхсун ёо дэрихо. Бахнаас танаа маань ярьсан. Ирмэгнэ минийхөө. Ва, ватан хүүхдүүд нэрмээр юм даа. Боо баяр гүйж явах юм зүгээр. Дасгаргай. Хүй дасгаргай. Яна та мэддэг хэдүүдээ хийчвэ? 150 хийчихэл байж. Яна дасгаргай. Та ч бүр бүхэлдээ 10-аар илүү хийсэн байж тээ. Оо, салгалсан дээ. Тэр ганц нь хэлээд. Оо ёо. За, уучлаарай. Чи яваад нэг хүүхдийн хийгээд тэр бүр ам гатаж өгөх ёо. Оо ёо ёо. Хөөх дасгаргай, та ч 30 минутын дараа шингэн юм уухтай шүү дээ. За, яах вэ, чи хийгээд тэр би хүүхдүүдэд хэлэхгүй. Юу хэлэхгүй гэж. Та дээр яалаа. Хоёр гэсэн мастай тас гэдэгтээс чи би 3 идэн 3 идэн гэж уурсараад идсэн. Он зэхэл мэдээ цалингийн 50 байх. Огч. А? Огт ээ. Чи яхад надаас тал гармарсан юм? Тэгвэл та дахин шингэн өгөхгүй за. Ой, би хизээ орох юм бэ? Орох болоогүй за. Өглөө цэвэр сайхан харах цэвэрт байрлах хэрэгтэй. За. Ойлголоо. За. Хөөе. Яа, за энэ тоо. Энэ нэг юм ч одоо надаас хүүт юм харамлаад бүр ам гарч өгөх гээд гуйгаа сууж байна. За, юу болов охоо? Өө, нөгөө гамаа чинь дахиж яриад. За. Ажил гарлаа. Ирж чадхаа байлаа гэлээ. Е харлаа. Нэг аяг сайхан сүртэй цай хийчээд хүлээгээд байж мэй гэсэн. Болохоос Е, чи нэг өөрөө өөртөө сүү аваад нэг балга цай хийгээд уух яах вэ тийм. Би нэг сүү мүү гэдэггүй штэ. Тийм үү. Гэхдээ танаа энэ хэдэн хүүхэд ёо ирж байгаа харагдахгүй юм хөө. Юусэн зав зэн болохгүй. Ажил төрлөн дийлдэхгүй юм. Тий. Энэ одоо чи ерөөсөө завтай зайтай хүн гэж байхаа болсон юм би. Энэ одооны залуучуудын ажилд дийлдэхээ байж юм хөө. Чухам Чи наа би чинь зүгээр өхөө энэ цонхигоод нэг л базаахгүй харагдаад баг чинь. Харин тийм ээ. Балтар балбагнаа хөлс гараа мэдхгүй. Хууч хөдлөөд байгаа мó яагаад вэ? Үгүй, тэгвэл хоёулаа нэг ойрхон салхинд гараад ирээ л даа чи. Оройтой ирэхээр бол хамаа байж үү. Оо, оройтой ирэхгүй, найдвартай нэг 2 хоног шүү дээ. Хаашаа тэр үү? Энүүгөө ойрхон Англи Франц. Чи чи хотоос нэг жоохон гадагшаа гарахын дайтай юм ярьдаг. Тийм их мөн хаан вэ? Оо, манай охин бараандаа явъя гэж намайг авч явахгүй. Тэгээд чамайг чирж байхгүй юу аминда. Би яаж явж чадах вэ? Дасгаргай. Хөгжнүүдийн зүг цагч болчлоо. Оо, тийм үү. Аа? За. За, энэ таны даралтыг бууруулдаг бөгж, энэ таны дархлааг сайжруулдаг бөгж, энэ таны цусны эргэлтийг сайжруулна. Бидэн сайн хувь. Энэ хараагүй нэг баах юм ачараас үүчтэй болдог ч юм уу, болдгоо ч юм уу бүүм мэд. Сайн болоод зөөж байгаа байхгүй. Одоо тийм л байлгүй. Хөшөө дасгаргай. Оо. Та байж хаваа пүүдлтэйгээ тэрвэрээ суух юм уу? Тэгвэл ирдүүтэй За, харагдана. юугүй, би ямар Англи гатаа ам байгаа шүү. Тэгвэл та ядаж тоогоо сэмэрнаар та хажуудаа тавьчихлаа сүртэй штэ. Хөөе, энэ намайг одоо гитлэр гэж бодоод байгаа юм аа. Өнгөө бөө ядаргаа юм аа. Өглөө босгоор зүгээр хөндлөө дүүр нохойд бол ганцаараа сэрх юм гэж бодож байна. Бөө ядаргаа юм аа. Хэцүү юм. Дасгаргай. Яава. Тэгвэл та ядаж муураа тэрвэр чиглээ таны уушгин сайн штэ тэхүү. Хүү, нэмаа чи нэг жоохон тэрвэрээ суу. Оо, би муурн дургу муур тэр. Үгүй, юугүй, юугүй. Тэгвэл нэ яасан битнүүд авчих заяа. За. Ээ, хой. Оо, хайр юм. Тэнийг огцоо хуурайхан тэгээд тэгээд аваад ундаа үсгэн Яа, яа тэгээ хайж над эцэн дээр штэ. Энэ дандаа үлдэгдэлээр ажилладаг аахгүй юм. Дасгаргай. Нэр үлдэгдэлснээс түрүү санаад энэ бидний зэрэг дутуу шахуулсан үлдэгдлийн гяц шахуулсан. Оо, одоо чамаар хариулахгүй. Энэ ястаа муухай. Нэг гатах юм биш, 3 гатах байгаа. Судалгаасаа. Оо, 3 гатахлаа гэдэг. 2 3 доож байгаа. Дасгаргай, одоо ганцхан хатгана. Асаг. Он хэлэхгүй би. Нэрээ юу? Хэлэхгүй юм та? Баярлалаа танд. Энэ ястаа тэргээ дандаа үлдэгдэлээр ажилладаг. Түүшээ дасгаргай. Үлдэгдэлснээс одоохон ногоон цагч аваад ирээ заяа. Яах вэ зайдус? Омонгийн хэлсээр цаг тухайд нь чамтай тулж ажиллах юм өөр. Тэр талаар бол хэнтэйч мадахгүй. Гэхдээ үгүй ядаргаатай юм аа. Хэцүү юм. Гэхдээ нэг 5 10 минутын сайнаар суулгаар нүдний өнөр бүтлээ юусоо зүгээр болохгүй. сайндаа 0 орд нуугдаад 5 10 минут ингээд. Аа тийш явах чимээгийн чагнаа, тийш явах чимээгийн чагнаа. Тэгэл гараад ирэхэд хэцүү. Үлгэрийн цагаар үлгэр уншиж байгаа бүү ядаргаа. Тэгээд морин уурын цагаар өдөржингөө мор ёстой хэцүү юм аа. Манай хүүхдүүд чамд их анхаарал тавьдаг юм аа. Тэр тал дээр бол ер нь сайхан уу сайхан. Чиний утас нь Чиний дугаараад байна хөө. Тийм үү? Энийг утсыг л хурдан авдаг болчмоор. Чи наачиг вибратор дээр тавиад хоёр бүхний хооронд гацуулаад цэцэрэг амар гоё гэж. Энд чинь ястаа кайф юм биш. Энэ дээр нь бар. Энэ дээр нь даргуу. Байна уу? Оо. Тэгээ наадхаа ойрхон эрүүлжүүлэхэд өгчөөч тээ чи. Чи би. Энэ манай арлуугийн авгаа агсан тавиад юм гинэ. Чи цааш. Тэгээд надаас асуугаад яах вэ гэх наадхаа. Тэгээ ажилдаа яваач яваач тэгээ гоцроод орхиод багтын яа зовлонтой. Би болцохоор чол ингээд бууцгаа галгаахын хоорондоо. Цаахан аригч юм уу? Хаяа ууд юм аа. Одоо энэ хүүхнүүд их уудаг болсон биш үү? Тийм үү. Хизээ бидний үед тийм байдаг. Ээж! Үгүй энэ заа сайн байна уу ээж? Сайхан тусч гэнэ үү? Би яхад томдгоо таны ээж. Тайван байна. Өглөө гарцаа чи ч одоо юугаа солиороод байгаа юм бэ? Яг уулз болгоно ингэж уулзчих гоё штэ. За, сар шин сайхан шинж гэнэ үү? Мартин амины минь төргий. Ус усны ойр баярын минь төргий. Манай энэ ийм мас. За, сайн байна уу та? Тийм аа. Энэ бүхий ажил амжуу. Айгу айгу. Өглөө гараад өдрийн хооронд миний ээж айс бүр сайхан болчихлоо. Бүр сайхан гэдэг гүлийг бүр залууччихээ. Эжигээ дор хайцуулаас болно шүү. Эжтэйгээ цог өтлөн шүү ээж. Ээжийн зургийн машины хор тавиад явчихсан ажилд явж чадахгүй замаар дөрөв дөрвчээ сая автобусны чугмаараас дагвал ороод ирсэн шүү. Тэгэж байна. Үнсүшгээд. Бүш энд тагшиж нөгөө охин шүү. Наа чи салгалаа яа. Тэнгүүдэд ирүүд байгаа юм одоо. Ой. Чи яг энэ зогсохгүй юм бэ? Зогсоод байгаа. Чамаа байхгүй орж миний ээж ойж хөөр амьсад дулмчул яах юм бэ? За бид буцаад байж. За, энийг ээж, энийг энэ бидний бүр сайн, за юу. Баярлалаа. Энэ бидний чинь яг сайн сайн, энэ бол бүр сайн мэдгүй. Та энийг уу, за ээж. За. Бүр залууж өгдөг юм ээж, ойлгосноо. Энийг яах юм? Энэ яах юм хэрэггүй, уугаад хэрэггүй. Энэ хөө нэмаа хэвчтэй өчтдөг. Юм уу авах юм уу? Өө яах юм? Оо, авахгүй бол маа аяч. Оо хаюу даав миний хөө хаюу даав. Ав авахгүй. За, ээж явдаа. За, бүр ажиллах гүйлээ шагшлаа. Орой 5 цаг тархаас өмнө 5 6 орж ирнэ анчиж. За, ээж тэр үсгэж шаа. За, явдаа ээж. Ээж. Чи цааш харж байна. Хүмүүсийн хажууд яах юм? Ээж гацтай ээж. За ялалдаа. Яагаад юу гарсан бэ? Аа, ээжээ ямаргүй байна ээжээ. Ээжээ. Э бамба Ээжээ. Ээжээ. Эммэ. Эммэ кака. Бака эмээ. Э мама. Н. Мама папа. Баба мама. Э ба. Хүй. Ээж, аль шатан. Яасан бэ? Энэ ээжээс тэр юу ч нэг шиг цагаан бат гарсан байгаа юм. Юу яана? Ээж юу гэсэн бэ? Юу ч үгүй. Аа? Зүгээр цагаан батдаг байна. Яагаад миний ээжийг хатан нэг шиг батахгүй байх хэрэгтэй. Би надад чинь зургийг аваад лабораторийн ээж тавьж зургийг үзүүлдэг. Ээтэй. Ээ миний хөө ийм сүртэй юм биш. Оо яагаад нэг болохгүй. Байна уу? Эгмэ ээж юу? Ээжийн хатан дээр батдаг орсон байж тээ. Энэ мó оноо чам зүгээр амиа тавьчих юм аа. Энийг бүр бага юм гээд бүр эхлүүлсэн. Сайгүй сайгүй. Миний утас Энэ энэ хараагүй тоочтой. Ингэж үргэлж залах өөр юм аа нэ. Йоо. Байна уу? Аа ээж нь байна нэ. Вэ зүгээр цагаан батаг гарсан байна тий. Санаа зовхгүй нааш ирэхэд үгүй ажил төрлөө бод. За заавал харун гэдэг бол би. За би утас дээр зургийг аваад Facebook дээр тавиад чам руу шеэрлчихье. За тэнийхтэй лайк дарчваа. За. Манай том охин өө санаа зовж. Оноо ярьж. Яг тэгж таарахгүй. Энэ бас хинттэй ёш. Байна уу? Аа ээж. Вэ түгэ цагаан батар штэ цагаан батар тий. Ханаас ч одоо юун зүгтэй юм бэ тий. За. Орой мессежээр хоёлаа чаатлаа. За тэгээ. За манай баг охин бид өстэй ступид орж. Юу вэ? Юу вэ? Маска. Залбиргүй талхтаа тахтай юм. Тэнийг өшөө аваад байгаа. Наад чи харин шин тааруул явтай. Зочмоор байдаг юм. Оо муухай хог бах уу. Чиний утас үе. Наа чи моно дуурайтай чинийх бах уу. Наад дээр ба. Оо энийг нь. Байна уу? Оо няма юм нэ. Оо зүгээр цагаан батгаа миний хүү битгий өө зүгээр. Имээ хоёр нүдээр харсан. Санаа зовхгүй тий. Э өөр гидөө. Танаа охин ярьж байна. Яа. Би ороо тараахтай чи яг үнэн үү нүдээр хараад үнний хідээ чи. Бүр айцсан өөр гидөө. Зүгээр явуулдаг чи өнгөрсөн байна. Зүгээр тавьсан. Тэгээ зүгээр хэлээчтэй ёо. Зүгээр өөрлөгдөж чи ойртоод багтаа яах вэ? Энэ их тэнийштэй эцэг ястай ступид гэдэг юм аа. Ёо, ууч намайг бүр алангаа алдсан шүү дээ. Нөгөө 12 цаг бэлтмийн уудаг нөгөөдгөө мартсан сайхан унтчихсан чи нүүрэндээ тулж ирээ шүн. Энэ мэтрээ яваараа гэж ойлаа. Би өстөө энийгээ шааж аваад зүгээр. Гоонд одоо уурсан зүгээр болсон. Энийг юм аа энэ. Энийг нэг нүдээ шарахгүй шиг. Ёо, на энийг ав одоо олоос. Өг нь орж зүгээ тавилаа. Баястай цай чи чамайг дуудъя. Зөөлхөө. Зөөлхөө чи. Ёо, энэ их тэнгээ. Явах майлан дөө. Яа. Чи яаж явж байна? Үгүй энэ хийж байгаа дасгалынхаа хөдөлгөөнөөр яваад байдаг болж. Түрүү 7 хоногт нэг ингэдэг дасгал хийгээдсэн 7 хоног байгаа ингэж явсан юм. Энийг юм аа энэ нэр ёо. Энэ би тордох тусам уусмаар л дооттоод байх юм уу? Өвгөө энэ охины ирэхээс би одоо иймээс одоо бүр хий болоод байгаа. Ямар хэцүү юм бэ? Оо, бацх чи нямка. Чүс. Кофе. Оинтай чанти юм аа. Үр хүүхдээрээ тойруулчаа сайхан гэж. Могана монди эрүүдэд хэцүү хийдэ гэж бодсон. Ямар юм хийж харус будраад байдаг байна. Өнөөдөр ер нь ихэд хэдэн байна. Гээ хөөе. Яадаг вэ? Охины төрсөн өдөр юм бэ штэ. Батам хай болж юм гэж найгүй. Хүүхдийнхаа төрсөн өдрийг мартсан сууж байхдаа яах вэ юм чинь? Яа бурхан минь. Ичи хизээ ирэх бол гэ. Мөн хүүхэн минь хараад байжсэн ба. Тэгэхэд энэ тэнэг авгаа мартсан бол яана. Яаж барвын жоохон барвын. Миний муу хүүхэд чинь өнөөдөр 20 хүрж байгаа юм байна. Яа бурхан минь. Мозетон. За хүүхд минь хангина. Найзууд нь ирсэн болтой юм аа. Үгүй ээж. Та энд юу хийж байгаа? Хүүхэддээ төрсөн өдрийн мэд хүргье. Миний уур. Миний хүүхэн. Өчигдөр би тантай яриа үстэй. Өнөөдөр найзуудаа гэртээ төрсөн өдрөө тэмдэглэчээд маргааш яваад чигээд тавьсан. Тагнаж байгаа юм шиг хүрээд ирдээ. Тагнаа болтой яах вэ чи? Өдрийн юм өдөртөө зүгээр болов гэдэг чинь хүрээд ирдээ. Хүн найз нөхдөд дуудаад тэр орондоо өрсөн болчихсон. За яах хавтаад их юм. Ээж нараа сайхан цай мэ. Хоол найз нар чинь хийгээд өг. Бүх юмаа бэлдсэн ээжээ. Одоо найзууд ирж байна. Гэхдээ тэгээд наашаа ирж байгаа бол дээл мэлээ салжгалтай ээжээ. Тийм муухай вэ? Муухай альгүй яа тийм насаагаал явахыг таны өмнөөс бараг найз нөхдөс иччихээ зүгээр. Энэ чинь ийм дэвдэг юм уу? Ичим нь хийж өгсөн болохоор ээж нь өмсөх дуртай байдаг байхгүй. Итээг ингээ хичнээн жил өмснө. Бараг намаа ухаан огол өмсчихсэн одоо хүртэл өмсөж байна. Таны өмнөөс нэр ээж иччихээ шүү. Солиорой. За ичээд байгаа бол ичийн орхоо болж юу? За тэгвэл би маргааш яаж чаад явж чи цаа юм. Аюу наа миний хүүхээ. За аюулаа нэг чухал яриа байна. За. Миний хүүхэд чи энэ байранд байгаа 300-аас 400 мянган цаас зарцуулж байгаа тийм үү? Тэгвэл тэрийгэ биендээ наагаад ичээтэйгээ хамт амьдруул ямар вэ? Ичин ганцаараа. Тэгээ хүүхнээ санаад байна. Юугийн сандны? Санаад ингэж хийж нэг сони юм ярьдیں۔ Би тантай чи өдөр болгон уцаар яриа болоод байгаа үстэй. Тэгж чи юуг санаад байдгийг? Нэг сонин. Тэгэл танад очиж амьдрахаар та өөрөө яадаг вүлээ? Өдөр болгон өдөр ширгүй өгөл чинь. Тэгэл найз нөхдөө уулзалт ороод хий орон чинь араас уцтаа болохгүй. Хоол унд нь ч таарахгүй өдрөө болгол авшаа. Хэцүү байдаг үедээ хамтаа байгаа тэгээд. Тэрний орнд би чинь ингэ байж заа юу. За орлоо. Одоо найзууд хүрээд ирнэ чи. Боломжтой яваа заа юу. За ойлголоо. Хөөе миний хүүхээ тэгээд найз нөхөдтэйгөө даруйж хөөрж байгаа. Тэр архимэн пям яа хамаагүй уугаа чи. Тэгээл ээж илүү өргөжрүүд өгöd идэв. Би тэр чи өөрөө тааруулаа ууж чадсан заа юу. Тэгээ болгоомжтой яваа мэдүү. За. Саяхан хөөхөн жоохон гор юм надаас салахгүй. Ичээ ундаа үе гэж зүгээр байдаггүй байсан. Одоо өмнөөс пям яа тааруулж яваа. Хүүхэд хамрахаар амар янзын өмнөөс ярих юм аа. Тэгээд яг байсан. Ой! Йоо, имээ яаж байгаа юм бэ та чи? Замаар ч яв та. Гү та чи яаж байгаа юм бэ? Хүү удаан доошоор явж чинь тойроо гарч чаддгүй юм уу? Уучлаарай миний хүү имээ нүд мó хараа мó сая ойртож ирж байж л нэг юм харлаа шүү. Уучлаарай. Хараа мó гэдэг чи юу гэсэн үг юм бэ имээ? Та нар дандаа бити ингэж өгснөөс түрүү заваар цааж яв та. Гү яадаг вүлээ? Автобусд ороод байхгүй сандлалаа суунгууд имээтэй сандлаа тавиадаг. Имээгийнх хөл өвдөд байна. Сая мөрөгчөөтэй яриаж байгаа. Имээд харсангүй нүд муутай гişэд. Бити ингэж өгснөөс дараа түрүү заваар цааж яв мэдүү? Хүн хөгшөрхөөрөө хэцүү юм аа хүн. Чимэл эрхэн залуу дээрээ мажиж үзээрэй. Нүдгүлтийчээ загнаад байна. Одооны энэ зарим залуучууд хөгшин хүнд тэр дээрээс омогтой ширүүн хандж байгаа гэж яана. Гэхдээ сайн залуучууд байна. Сонсохгүй байсан ч хилээд өгч байна. Дахиад асуусан ч төвөгшөөхгүй хилээд өгч байна хөөрхий. Үнэхээр хөл муудаад чи сонсохгүй нүд харахгүй байгаа юм чи яах вэ дээ. Гэхдээ саяны хүн арай муухай хэлчихгүй дээ. Урт настаж удаан жаргаарай миний хөөрхий минь дээ. За эзэн чи чуулга дээр хүрээд ирдээ. Бүдгэр вармын гэлцаад байж байгаа бах та. Яа бүдгэр вармын яа бүдгэр вармын. Шо арай саута. О, биш хараг өндөр гар. Ос и раз явла и стоп. Чи яаж хийгээд байна оюуха? Даруулцаараа мушаараа. Чи яаж хийгээд байгаа юм бэ? Чи гарынхаа өдөрийг хараад дээш хараад хийлдэ. Би чамайг дэмслээд алан шүү аа. Чи ястаа нэрээ. Бакан дургу үргээрээ чи эрдэн номын үзсэн байгаа өстэй. Сони ман. Зэ тосо. Иш суу. Сола и хошо хотобиге явла и раз. Окей. Окей юу. Окей юу. Шарот минь би дэнслээд алан шүү. Намайг мажа шүү аа. Адилхан хүмүүс байгаа шүү зүгээр. Дарваагаараа. Чи юунд болохгүй юм бэ? Нош овги дээр суула. Подиум чийлээ. Ойлгох уу? Хараад ицсэн хар өгцгөө чангал. Энийгээ чангал. Хотоо нуруугаар чангал. Явна ирас во. Ээжийн нүдтэй хар. Алиастай хүн ээж нүдэнд харагдчих ойлгох уу? Тэгэхээр хошоо гэдэг оо ээжигээ харъя оо зөө. Хоёр удаа харагдчих шаруудаа заа юу. Юу чадахгүй юу чад. Ичийн байна миний хүү. Үлтрээд исэн ирсэн биш. Оо шараа олцсон. За ор. Тэр толон дээр очиод өөртөө ариасгүй бие хараад хий шаруудаа. Тэнийг хогноод өстө. Хийлдэ яга ирас о. Сасэно. Сайн уу миний хүү. Сасэно. Миний үжиг юу яриад амтан хүн загнаад байна. Хийлдэ шаруудаа. Загнахгүй явахгүй ш би харгайгүй юу. Наад нүүр авч ирэхгүй байгаа вэ? Хардаа. Хар сайн хар. Ингэж л хүний гарын шүүс болж явна нэр. Энэ сэлэнгэ нэр үнэхээр тэлэг хүүхий юм ба нэр. Би ямар энэний гарын шүүс болдор суусноо. Эмэгтэй хүн тэр энэ зэрлэг байдаг юм уу? Сална. Ирас. Тэр зүгээр олмоор юм аа хоёр. Өдий болтол танд одоо нэг ойлголцоо барьж болдгүй юм уу? Яхаа чиний урал дээр минь байт ингээд зодоод. Өвчөд амнаач гэсэн гутгаар дайрал хийх гэж. Энэ нэрээс нэр ямар цавгаар нагайсан салнаач. Энийг одоо энэ бүжигчин хүн гэхэд бас арай дэндүү таргалсан байх шүү чи. На чингээ хас. Нөгөө бүжиглээ болоод дэглэж утсан шууд таргалчих. Би сэлэнгээ уул ой хоол хийх юм аа. Хоол болцсон. Тэр зодох хоолоогоо зодох. Тэр шаар юм. Багын дэндэн гэсэн юм байсан. За. За миний хүү тэгээд би хаан сайн бэ? Би яах би сайн. Хүрээд ирэхэд яах юм бэ? Яасан. Яасан гэх юм. Юу надад яах гээд байна? Би сонсохгүй яах вэ? Ярьж байлаа та. Ажилтай биш дээ чи. Ажил гээд байх юм чи. Ганцхан шурд хийгээд ороход чи юу яах вэ? Хагас хүрээд чи нэг сайхан цай авах хийчих байж юм үү? Чи. Тэгэл үзээ. Юугаа харсан юм бэ шаруудаа? Ээжтэй өсөж байгаа хүүхэн хараагүй хүүхэн гин яа. Танахаа сайн уу? Оюун оюун сайн уу? Оюун надад баярын мэнд өгсөн үү? Яасан. Өнөөдөр нөгөө төрсөн өдөр шүү дээ миний хүү. Яана. Яасан төрж хандгүй юм бэ энэ оюунаа? Энэ жилийн хэдэн төрсөн өдөр хийдгийг. Яасан их мөнгөтэй, яасан их наригц ингэж дуустгүй. Этүр намайг тэр БРИКС явж байхад явж л ах юм. Метропостод байж л ах юм. Маст явхад явж л ах юм нэрээ. Чи ямар юм хийж тиймд яв? Би өөрөө ажилтаа байж тээ. Ямар аим. Би өөрөө ажилтаа байж тээ. За одоо ер нь хамаагүй битгий хөдөлжээ. Нас чинь явж байгаа шүү чи. Би нэг танд юм хэлэх үү? Би одоо фестивалд явах гэж байгаа. Яг ээ. За болчтой. Өөрийнхөө дэгэлсэн бүжгээр. Сайн байна. Би сайн гоё бүжиг дэгэллээ шүү. Эмээлийн хойд бүрэг гээд. Ямар хачин нэртэй. Зориутын нэр өгс яа. Тэгсэн юм нэ. Цаад газар нь байр хоолын даана гэд. Замын зардал байхгүй яах вэ? Юу болороо. Яах вэ? Ээжийнх нь эмэг бүлцгийг лампаатан тавиул зардалт нь хүрэх үү? Та бараг болохгүй л. Тэгэл ирэл аваад. Ээж нь маргааш авчираад эзэн юу. Тэгэл явчихлээ. Ирэхээр аваад өгчин заяа. За өөр яриа юу? Өөр юу яах вэ? За би орлоо. За. Одоо ажилтаа. Би ирээрээ чи хагасаа хүрээ. Очноо. Бүжигч хүний ээж өнөр жоо цих яваарай. Ирас яваа. Ийм нэгэн явдал X2 production. Багын дэмдэнтгэс юм байсан. Хэзээний эргэлтэй бүжиглээ. Яг л хэвээрээ. Яг бота. Мөнхүүгээсээ хоол муудсан гэж байгаа. Мэдвэл болох байхдаа чаваас. Энийг нөгөө баг дүүд нь авчиж өгье. Тэр орондоо очихгүй ажил дээр хоноод байна гэх юм манай тэр одоо. Яасан айхтар ажил гэхээр тийм юм бэ? Энэ цагдаагийн алба чинь бас хэцүү хөдөлмөр. Сайн байна уу юм? Сайн байна уу? Сайн байна уу? Dragon гэх түүн хаана үдх юм бол? За эмээ дуулахгүй шүү. Ямар дүү гинэ? Оо эмээ Dragon гэх түүн хаана үдх юм бол? Дараагийн төвөө. Эмээ. Тэгвэл ойр хавьд нэг luxury гээд pub байдаг гэсэн тий. Luxury гэж эмээ нь ер нь уугай хүн байна шүү. Эмээ. Тэгвэл ойр хавьд нэг Burberry-гийн дэлгүүр нэгдсэн гэсэн тий. Брэнд. Burberry. Эмээ. Dragon. Дараа. Эмээ. Эмээ. Dragon. Оо тэгээд хэлээчтэй. Тэгвэл арай мэдээгүй яг уу. Эндээс автобусанд суугаад яв. Хоёр бууд яваад суугаа мэдээ. Thank you very much. Одоогийн залуучууд монголоор ерөөсөө ярихгүй маа. Бид ягаа өгөх ойлгох. Тэгээд хаагур явуулсан. Тодорхой хэлэх юм надад. Өчигдөр өрөө би 17 цагийн үед уцааны урд байдаг зориогийн дооны газар очиод анагийн ахтай уулзах юм. Чи байж тэр би надад гүйцэхгүй шүү. Ямар сэлж чи шанал өгч байгаа юм шиг. Айшгүй тийм чи надад. Өчигдөр өрөө дээр л явж юм цааш нь. Уцааны урд байдаг. За. Аа энэ урт цагааны гэхэд аль үгийн ордог лээ? Эр үгийн шүү дээ. За. Ой, эр үгийн аль нь лээ? Ягаад вэ 61-ийн мэдэж шүү дээ чи дугаар. 61 хаана байна? Хаана байна? Оюнд байна. Буракийг одлоо цааш нь үйлчлүүлье. За. Зоригоогийн зоогийн газар очоод. За. Зоригийн ихэд аль үгийн ордог үлээ? Ийм үгүй. Одоо маягдаа давраач. Түрүү ирийн нийцсэн юм чи одоо имийн нийцшигээд наагаад байна. Яг уу. Яг Ийм үгийн аль нэлээ? Яагаад уртын штэ. Мэдээж тийш дугаар байлаа чи. Мэдээж орчин шүү дээ. Уртын хаана байна? Хаана байна? Хаана байна? Оюнд байна. Оюндыг нөө дураагүй яагаад хоолой гэдэг үлээ нийлүүлээ. Цааш нь үйлчлүүлье. Зоогийн газар очоод. За. Зоогийн ихэд аль үгийн ордог үлээ? Түрүүний зориулалттай адилхан ийм үгүй. Ийм үгийн. Яадаг гэж тийш одоо солиод юм ааш. Урт цагааны дээр хоёул ирийн хийгээ гэстэй. Зориугийн дээр имийн хийц. Дахиад имийн араас нь орох. Энэ ном чи ир байх хэрэгтэй юм шүү. Яг уу. Яг. За. Дуракуудыг нийлүүлье. За, цааш нь үйлчлүүлье. Тэгээд Тэгээ ганагийн ахтай уулзтай. Ганаги. Энэ надад. Ганагийн ихэд аль үгийн орж юм дээ. Чи юу ямар олон хийх газраар явсан дураагүй шүү. Ганц хийх газраар явах яа тийм шиг. Ийш үдэ чадахгүй байж ямар олон хийх газраар явах тийм шиг. Зүгээр нэг бол чи урт цагаан дээр ганаатай уулзчихсан гэж ямар чи орох байгаа юм чи. Амар шалгаад ааш чи. Амар цагаан алдаас өөр. Оо дураатай цаасаа хийгээгүй шүү. Өө. Таас тийм байгаа юу ч харагдахгүй юм. Харуулаас гадардаад байдаг байхгүй. Энэ үний ардыг иймэрхүү ий орондоо гэдэг. Цаас масаа хийж яа. За чи дугаач. За юу вэ? Ингээд тэр үгийн. За. За хүүгээ орж болохгүй. Эмбэ ястан ястан. Ичи байна. Ийш чи гоцсон чи. Үгүй би л авах. Шашинсан юмнууд дээр ийж нэрдэг багш. За. Шимтэн шашинсан юм байхгүй ш. Чамайг ажиллах газар хүргээд. Ийхөө. Оо. Ичихөө. Энэ хинтээ гэж юу? Ямар үгний араас орж ирж байна да ээж минь. Энэ үнэн байна байсан. За чи дугаа чи. Ийнөө. Аваа гараа. Чи ч одоо бүр гэрээ матсан гэсэн үг үү? Гэр орондоо хайрдаг энд л ажиллаад байдаг. Ажил их хөштэй. Турцсан байна миний. Зөндөө турцсан. Чинаас буугаад шатнаас сууш. Ятарч юм уу? Юу юм чам? Яах вэ? За яах вэ би ажил дээр юм яах вэ? Үл сүртэй. Ажил чи ирээд тэгээд хүн хүмүүсээ сандаргаад. Юу хийж явж байгаа Би яах вэ? чиний дуртай баяртай цагаар явлаа. Хоол ундаа орсон шүү дээ гэж. Гэрийн хоол идэхгүй болохоор наад би чи яаж олдтой байх юм? Үгүй ээж нэр би танаас нэг юм асуу. Энэ урт цагааны гэхэд ямар юу ордог вүлээ? Эрүүгийн ий орно миний. Яг уу. Тийм. Зөөс зүүнгаар мэдчихээн аа. Я тэгээс тэгээд таагуур явж байгаа гэж байгаа. Оо! Чи бүр ажлын цагаар суугаад туслаа шүү. Энэ ингээд хэрэггүй одоо. Та одоо ирээд тэгээд намайг хүмүүжээд байгаа байхгүй. Хүмүүлээд гэхий. Чи нэг очиход яадаг байна чи. Юу хаа яаж би юу танаар очих мантаа нэг үр. Тэгвэл ядаж утсаар яаж болд юм байгаа юм. Утас би баг утас гэдэг зүйлийг мартсан ээж нэ. Юу утас мутас. Утсаар ярьдаг чинь 5 минутын ажил орно. Нэрээ тийм ч юм уу гэж юу. Энэ ярихгүй болохгүй утас. Аа ах нар баргүй сонсч байна. Оо тэргүй болчих чаа. Яг тэр хэргийг мөрдөд ерөнхийдөө одоо тий. Оо за. Юу ясаа хохирсныг бол гомдох болгоцсон. Эдгээр хулгайгаа хийсэн зүйлийн зарах чахтанд аваад буцаагаад бүх зүйлийг тэгсэн. Тий. Тэгээ яг жоохон хохиртой гэдэг юм гомдол байгаа даа. Тэр нь юу вэ гэхээр энэ яг тэ эдгээр зүгээр хулгайгаа хийгээд гарчихгүй гарахтаа таны шилжихын зурган дээр баах юм сараж хийсэн байгаа байхгүй юу? Тий. За ингээд танд авч үзүүлье. За. Ээ бадраа. Ингэж байгаа байхгүй юу? Би чамайг ажлын газар нь хүргэж өгнө үү заяа. Хоёр нэг удаа энэ зураг тахгүй аа. Миний хүү энэ сандал дээр суугаад хөлөө амраагаад Ох хай. Ингэж суухгүй яадаг юм аа миний. Одоо ороод ирдээс. Орж ирэхээс өмнө амжаад амраахгүй юу? Ямар юмаа хийж чи тэр талигчийн зурган дээр сахарлуулж байдгийг. Харин тийм ээ. Яаж яг талигч өөрийг гой бас зөв төрөлтэй хүн. Тэс би өөрөө жоо уран зур сонирхдаг болохоор бүр хобби хөдлөөд нэг гой зурх юм шиг санагдаад харна харин. Сахаа зураад юм аа. Хулгайгаа хийчээд гяс гараад явах. Лошоор баригдаж байдаг. Харин тийм ээ. Тэш орхосон. Одоо ачигдэн гэдэг юм их хэцүү газар очих нь дээ. Явж ирсэн цай. Халуун шүн миний хөө болгоомжтой. Дахиж ийм юм би. Ой. Юу болж байна вэ? Биш. Би юу гэсэн юм аа миний хөө эжийн уугаа гэсэн. Чи би чамайг хараа суугаад. Ой, чи яаж вэ хөө чи? Ясаа ихтер нөхрөө чи хөө. Яа, би чам тэгээс. Ойлоор чи хөө. Хэлсэн биз дээ. За итэхэ харьцаарай. Тав наа хол надад гэсэн юм энэ гэсэн хааш. Хуваагаад идэхгүй юу чам. За зүгээр бай да ээж. Ёо тэнтэйгээ хаваад идэ. Та миний ус би баян шүтээ ширгээ. Тэгээ дараа нь ямар юу ордог вэ тэгээ заваар юм байна да. Яагаад чи та байсан чи хөө. Та дугаа багаараа чи юу яа. Ганц хийж өгч томроод байдгүй юу аа. Чамтай шамгүй тэр ийм үг мэдвэл мэдэн шүү. Ийшээ суугаад чи халуун дээр наа тоолоо. Шохон Би хоолоо идсэн нэг аваад. Яасан гэж би чамд авчирсан юм аа аваад явах юм байна чи. Энэ хоол үнэртүүдээ ядаа шавуулаад ингээ загнаад идэх байхгүй ингээ шаа юу яач сайн ингээ хараад би дараа нь тэгээ дараа тавьж шүү гэж. Хоёулааны 5 минут би тухтай сууж байгаа үг яриад ий да 5 минут. Дараа суугаад байж мэдвч. Чи яасан сонь ууртай уцаартай хүн. Тэгээ миний ажил штэ гэж. Миний ажил гэж би чамайг үнтэй зүг хайцчээ гэж ер нь хар багаас ч хийдэг. Чи хизээний тэгээ ууртай омттой ер нь тэгээд ийм ажил хийдэг гэхээр ингэж хүнтэй харьцах ёстой. Яасгүй болдгоо байхгүй юу? Тэр шавуулах. Болдгоо гэж чи хүний өөв соос мэдүү дандаа өмнө тайлбар тавьж идэг чи ер нь. Чи яаж харьцаж байгаа наад хүнтэй? Энийг ер нь хөгшин залуу. Тэгээд сайн муу ялгаагүй хүний хүн ёсоор үзэж харьцаж явж чам хэлдэг ш. Ээж би надад бараг зээж хэлсэн шүү дээ таашаа. Нэг үг ямар олон авчих юм бэ? Би бараг зүгээр над хэлсэн хэрэггүй заяа. Та тэгээд над дээр хэрэглээ хэлчихээ заяа. Тэгээд хүний ажил хүмүүлээд юм шиг таа. Энэ хүний ажил ямар эвгүй байх болсон та анзаарсан. Ээж хүүгээ уурлуулж ирээ юм шүү. Би уурласан бадаас зүгээр ингээд ажил сурсан байхгүй юу? За. Сэти. Айхтар хуан таарч штэ санаас. Чин хараад байгаа. Учны чи зүүдэлсэн. Миний хүү болгоомжтой байгаа. Явтаа за хэцүү мэрээ. Явтаа. Би юу? За би юу идөө нэрээ. Ээж нэр анагийн хэд ажил үгийн ордог лээ. За ямар чи орсон яа юм шиг юм яа шиг. Эцгийн буруу өрөөдлөө. Багвахтан дуртай газараа үнсдэг байлаа. Одоо том болохоор уур цагаад байх юм. Том болсон хойно өмсөл тийм л муухай тийм багтаа. Нэгэнтээ 5 минут зөв сайхан үг сольж чадсангүй. Гэхдээ бараагийн хараад авлаа. Энэ чинь их юм. Би нэг юм ойлголоо. Энээс хойш хизээ ирэх бол хүлээгээ суухын орон өөрөө яваад уулзчимээр юм байна. Яа нөгөө усан дугнаад тахта энийг хүзээгээл хурдан авдаг болооход аминтай хурдан авах гэж тэгээд юусэн нөгөө зайлавчин дээр нь дарах үедээ энэ чинь энэ дээр нь дарна гэж байгаа маа. Байна уу? Байна уу? Байна. Байна уу? Байна. Йоо, ээж над уцаа. Ямар миний шаргуу би яваач. Яа тэгвэл ашгүйг мэрвүү чи. Яа гэв. Яхаж уцаа авахгүй гэж түн гэж гадаад дотоодоос байдаг бүх хөрөнгө цаг цаваар гацтаалцаа. Чи уучлаарай ээж нь энэ гудамжны шуугаан сонсохгүй байхгүй юу? Ээж тэгээ яа тэгтээ байж Ерөө бурхан зэ эжийнхэн бороо миний хүүхэн сайн уу? Өө сайн. Чи яа ярьдгүй юм бэ? Харин ээж чам зав бот байна уу? Ойлгож юм аа. Тэсгэр яриа шүү дээ. За. Би ээж би хас сайн уу? Айгүй гайгүй миний авах санаа зовх юм байна. За их ойноос та нөгөө надад боцгоор цагаа идэ явах гэсэн. Явуулсан чи урж ирдэг хүүхэндээ ямгийн сайхан боц явуулсан. Үгүй боц шүү. Миний хүү өөрөө ихээр мэдээ. Эжин бүр шил сангаж байгаа явуулсан. Нөө энд амлах үзүүлж гэнэ үү? Би хараа чи зүгээр үстэй. Харин ойноос бодоход юм ээж нь. Тэгээ бас хаана үзүүлэхгүй яах вэ? Ээж за тэр яах вэ юу? Тэр мөрийг миний явуулж байгаа мөнгийг банк руу шууд хийчих ээж. Хийхгүй яа гэдэг. Охиноосоо авангуудаа чи хийдэг. Энэ талаас миний хүүхэн итэй санаж байгаа. За юу? Би найшуултай хийж байгаа. Үгүй ээ, цаад нэг оюун хашид яхаараа тэрээс тусдаа гараад ганцаар амьдчихдээ. Ямар их мөнгөтэй цаад чи. Та арай миний мөнгнөөс өгөөд байгаа юм шиг. Юу гэж тэ миний хүү. Би цаад ууц чинь чиний мөнгөний талаар ярьдаг ч үү шүү дээ. Чи бас тэтгэврээсээ илүү чи тэ цаад муу чи өөрөө ажил хийж байгаагүй. Юу ч Миний хүү юм хийх юм ажил хийх юм. За ажил нь сайн уу? Оо сайн. Тэгээ харж байгаа инээ сайн уу? Оо харж байгаа ээж сайн. Энд нөгөө харж байгаа хүмүүс ээж гэж дуулдаг. Тэгээ бас уурчиж. Ээж би зөндөө сайн байгаа. Та санаа зовлоо. Миний хүүхэн тэр инээгээ сайн асраарэ. Уян болно шүү мэдүү. Юу ажиллаа сайн хийж байгаа юу ярьдаг зөө ээж. За би хаасаа бодороо за. За завгүй. За. За миний хүүхэн би бодороо. Тэгээд миний хүүхэн ойрхон ярьж байгаараа миний хүүхэн. Хоологийг сонсоод авлаа. Тэр болтон миний мушаар хүний ганцар басдаг мөн болоо. Энэ долгорын хажуу зогсдог биш дандаа загнуулаад байж идэг багтай чаавас. Бурхан минь ястаа нэг санаа амарчтай. Өнөөдөр чи ямар сайхан өдөр вэ? Хэдэн хүүхдүүдийн хамбараа харчлаа. Нуухыгаа дуугаа сонсчлаа. Янзын сайхан өдөр байна. Йоо. Энэ зовлон чи яагаад байгаа юм бэ? Доктор гिचээ. Өдөрөө би садарнах гээд байх юм. Бурхан минь арай өвдөж нөгөө мөн хэдэн хүүхдээ айлгах гэж байгаа юм биш байгаа да. Арай гүү ээлгүүдээ юм чи. Алтан нар мөнгөн сар. Яасан сайхан өдрөө энэ өдөр чи ямар сайхан байна. Сая өмнөх хөшиг ард ирсэн үе ирсэн хүүхдүүд нэрсээ хэцүүлэх шиг байна. Уул нь эртээ ирсэн бол аврах боломж байж тээ. Харин тийм. Эмнэлэг түлхүүр их тоолнол аврах боломжтой байсан нь болохоор дэрэгдээс хүмүүс яасан ч гайхамшгүй ямар ч хүнд сэтгэлтэй юм бэ гэж боддог. Уг нь нэгэн тодорхой өвчсөн өвчнийг эртэн шиг эмчилсэн бол амийг авах боломжтой байлаа шүү дээ. Хэрвээ би таныг хэзээ ч надтай уулзахгүйгээр холын хол явж байгаа гэдгийг мэдсэн бол чанга тэврэнд үнсэх байсан. Хэрвээ би таныг хамгийн сүүлчийн удаа хамгийн сүүлчийн хайрлаж байна гэдгийг мэдсэн бол сургайлаа хайрлаж байна гэдгийг мэдсэн бол чи зөндөө сонссон гэж уцаалахыг чи зөндөө сонссон гэж уцаалахыг би тантай хайртай шүү ээж гэж би тантай хайртай шүү ээж мянган удаа Хэрвээ би таныхаа дуу хоолой хамгийн сүүлийн удаа сонсож байгаагаа мэдсэн бол бичлэг хийж аваад тэрнийг өдөр болгон сонсож өөрийгөө тайвшруулах байсан. Хэрвээ би таныг нэг л өдөр ингэж холын хол явж чимээ сансан бол ажил ихтэй гэж яахын оронд тантай илүү дотн ярилцаж тантай хамтлаа эхэлж олон цагийг тантайгаа хамт өнгөрүүлэх байсан. Биднийгээ уучлаарай ээж. Явдал X Production.